Ангаан талын эвэрхэн салхитай хурд зэрэгцэн тавих энэ машинд Архангай аймгийн Үлзий цумын Саахалтай айлын аауд 6 настай Балчир Хүрстэйгээ сумын төвийг зорж аваа. Цэцэрлэгт явж байгаагүй малчтын энэ хүүхдүүд гэр бүлийн орчинд сургуульд бэлтгэх хөтөлбөрт хамрагдан энэ зуны турш аав ээжийнхээ тусалцаатай гэрээр заах сургалтын 10 багцыг үзэх болжээ. Манай киноны гол баатар Үүрийн цолмон өнөөдөр 7 дахь багцаа сольж авахаар сумын төвийн сургуулийн номын өргөөг зорж аваа энэ. Мөөжмөн багцсан таалагдсан байна да. Багцаа манай хоёр багцсан хэд дугаар багцсан юм байна? 6 дугаар багцсан. 6 тий. Одоо 7 гээ. Одоо 7 гээ. Гадилтай багц дээр бол бүр янз нь штэ. Одоо нөгөө тхэн хүүхдийн сонирхол татсан 6 гадил дээр 2 гадил нэмэхээр миний хүү хэдэн гадилтай болгонгууд чинь 8 гэдэг тоомоо болоод эхэлж штэ өөр тийм ээ. Хоёрт дүүдээ хүртэл зааж өгөө төрөг нь тэнд хоорондоо тоглоод ах юм штэ. Дэгдээх шиг дэрвж хөрсөн тохойн чинээ энэ балчирхан хүүхдүүдийн дааж ядан яваа энэ савнд тэднийг бага ангид анхлан суралцахад дэмжлэг үзүүлэх сонирхолтой ном тоглоом, дуу шүлэг гээд хэрэгтэй бүхнийг нь сонирхолтой аргаар боловсруулсан хөтөлбөрийн багцсан байгаа. Хамгийн ихнээсээ би аав там хүмүүсийнх нь өргөнд ороод би төрөө жоохон хүүхдүүдийнх нь хичээлийн өргөнд орсон. Тэгээд хичээл ном зааж өгдөг юм байлээ. Тэгээд тэндээс зөндөө олон юм сурсан. Тэнцээ мөөжөг тэгээд 10 хэдэн хүүхдээ лээ. Тэгээд багш надад юм хэлж өгсөн. Хүүхдүүдээ хичээл дээр сургууль дээр очихдоо ухаантай байгаарай. Тэгээд онц сураарай, мураарай гэсэн. Үүд гарч юм. 13. Долоодоор өөрийн нөхдөр хэд вүлээ? Хүүхдүүд аав ээжээрээ үлгэрийн ном уншуулснаа, шүлэг дуу заалгаснаа, бүр зарим нь тоо бодож үсэг бичиж чаддаг болсноо ам уралдуулан ярьж байгаа хэдий ч номын өргөөний багшийн гинтийн асуултанд заримдаа бүдэрнэ. Юмыг хурдан хүлээн авч хурдан мартах гин томоогүй энэ Балчир Хүрсийн залуухан аав ээжид ч ур чадвартай багш нарын ухаалаг зөвлөгөө тус болж хичээлээс хичээлд туршлагатай болж байгаагаа өөр хоорондоо ярьж зөвлөн дараагийн шинэ багцын хичээлийг төрүүчийнхээс юугаараа өөр болгож сонирхон бас хүүхдүүдийнхээ сурах гэсэн урам зоригт баярлсан сэтгэл нь хугацаа хожиж хурдан заахыг яаруулна. Төрүүчийн 2 хүүхэд маань одоо 5 дугаар ангид суралцдаг. Манай хөдөө хааслагдсан байсан тэр хоёрыг одоо цэцэрлэгт хамруулж чадаагүй. Шууд 1 дугаар ангид оруулсан. Энэ жил энэ одоо бага бандаа манайх энэ багцад хамруулад одоо 9 сарын 1-нд хүүхдээ ангид нь оруулж өгч байна. Манай энэ хүүхд төрүүчийн 2 ахаавд бол одоо маш их нээлттэй болсон. Одоо хүнтэй хайрцаг сурсан, нүүр нь одоо бас хагарсан. Тодорхой хэмжээний үүгээрээ баялган дээсэлсэн. Хадгалаад одоо энэ багцад хамрагцнаас өнг ялгад сурсан, хэлбэр дүсж ялгад сурсан маш их агц дэвшилттэй одоо энэ сургуульд орж байна да өнөөдөр 1 дугаар ангид. Өсөөдрийн дуутай. Энийг яач юу? За энэ 3 номерын багц. Хоёр энийг одоо авч судлана. За энэ дээр номнууд байгаа юм чинь. Гой үлгэрийн номнууд. Ямар үлгэр мэдсэн тэрийг надад ярьж өгөөч дараа нь заа юу. За энэ 2 тоглоом. За энэ 2 картаа тавьж ингэж тавьж байгаа. Тэсний дараа эднэрийг энэ чинь өрөөндөө байрлуулна. Өрөөнд байгаа юмнуудаа байрлуулна тий. Энэ багцыг чи авч судалчаад үлгэрээ сайн сурч мэдчихээд байна шүү. За юу. Заавал гэсэн. За. Зөндөө хөтгөл сурч ирээрэй. За юу. За. Энтэй чинь ингээд хамт гэр бүлээр хамт ажиллахаар нэгт гэр бүлийн харилцаа дотнос чиглэж байгаа. Хоёр хүүхдтэйгээ ярьж суулж байгаа. Ямар юм ярьж болох вэ? Гурав зэний энийг үзсэн хүүхдүүд чинь өөрснөө аав ээжтэйгээ хүртэл аятайхан харьцдаг. Адагдаад номон дээр нь эдгээр чинь эхлээд гараа яаж угаах вэ гэдгээс эхэлсэн байна. Бараг энэ багц чинь эхнээс ахуулаад. Тэгэхээр хүүхдийг маш сайн төлөвшүүлж өгдөг. Энэ ямар гэж юм бэ? Дээр нь эцэг их нь хүүхдээ зөв болгох харьцахгүй бол эргээд бараг хүүхдээ загнуулах юм байна. Нэтлэг өгч байгаа байхгүй юм. Хоёр одоо ингээ үедээ явах уу? Тэр ч удаа харин те 10 хоног энийгээ судалж байгаа шүү. Орж ирэх хэрэгтэй. за Сандалтаараа хөлөө доошнд буулгаад гараа ингээ урдаа ихвэд ингээ сургуульд чи ингээ сууддаг штэ миний. Үгүй тэгэж Яг ингээ тэгшин сууддаг штэ.
Ингээд Яг тэгж суудаг. Тэгээд балаан бариад Багш чи орж ирээд сайн байцгаана уу юу гэж хэлдэг вүлээ? сайн байна уу? баруун гараа энэ гаран дээр байлгадаг чинь эхлээд төрүүлээд энэ гараа авангуудаа балаараа бичин энэ гараа яг энэ номоо нугуулахгүй дэвтрээ нугуулахгүй гэдэг энчэнэ тавих ёстой байхгүй юу? За юу. Би энэ номноос их олон юм сурсан. Аав ээжтэй та өөрөө багш гэдэг жижигхэн номыг өгөх юм байлаа. Өөрөө энэ том номыг үзэн энийг манай сургуулиас дамжуулж өгсөн. За шар өнгө. За чи дугаар нүдэлсэн юм уу? Муур байна. Пүүз байна. Улаалцган байна. Заана. Заана. Заана энийг аваарай. За нүдэлсэн үү саяныхыг ээж байгаа хэлсэн. Энд чинь заан байхгүй юу? Тий. Одоо ногоос Тэгдэг багц дөө. Энэ өнөөдөр энэ үдж байгаа нь 7 дахь багц. Гайгүй. Өчтөрөөс овоо болчих юм уу? Гайгүй байна. Хоног уур нахаад. Ямар амьтан эвлүүлж байгаа минь хөө? би анааш. За анааш биш дээ эн чинь. Тийм ээ тэгээд дураа илчиж. За. Нөгөө юу ахгүй тах. Зөв. Энэ нь юу? Наа чи анааш. За анааш энэ морьтой адилхан байна уу? Анааш юугаараа морьноос өөр байна? Хүзүүгээрээ. Хүзүү нурт байгаа үстэй тий. Манай ээж нөгөө ингэдэг байхгүй юу? Хичээлдээ юмаа онц хийгээд яах юм бол онц сурдаг гээд гэсэн тэгэхээр би хаяны хийдэг. Заримдаа ээж юугаа шагнах уу гэхээр заримдаа чихэр мэхэр заримдаа дэвтэр дээр од мод тавьж өгдөг. Энэ дотроос хамгийн гоё битсэн энийг харж бичээрэй мэдүү. За бичээд байна гэж. Яг цэг тавьсан газараас зүг ихлээрэ мэдүү. Эхлээд ийм анхан шатны ийм зураасууд ингэж зурж гараан зүгсрүүлж ягаад үсгнүүдээ бичдэг байхгүй юу. За юу. Яг шугамдаа тааруул. Одоо энийг ээш нь гүцээ гэж. За наа чи гоё болчих. Миний хүү энэ юу шүү дээ. Энийг чи өөрөө Монгол загвар Монгол ах уу гэсэн шүү дээ тийм ээ. Монгол ах уу гэдэг чинь аав нүдээ сайн зааж өгье мэдөө. Энэ чи ээж үнээ сааж ийн гэж ярьсан шүү дээ тийм ээ. Ээж нь үнэнээс авсан сүүгээрээ яадгүй. Нөгөө Үнэнээс авсан сүүгээрээ юу хийдэг вэ ээж нь? нөгөө юу хийдэг? Дүүгийн сүг хийдэг. Дүүгээс үг хийн. За өөр заяа хөөрүүлээд яадаг вүлээ. хөөрүүлээд уудаг. Тэгээд миний хүү уудаг тийм ээ. Самраад өглөө загсаагаад өрмийн яадаг уу? Өрмийн авдаг. Аавхан саяны ярьдаг чи ингээл тэр чигээрэл Монгол ах уу. Ээжээс сунхад тоссон элстэй шороо. Ээрч чарлан мэгшгэд цуурай болгон дамжуулсан их нутгийн улс. Балчир оюуныг нь тэлсэн багын чулуун тоглоомуудаа орхин Эрдмийн их хаянд мордох ихнүүдэд хөл хөөрцгөлөн байгаа үүрийн цолмонгийн дараагийн буухөртөө сумын төв. Мэмнээсэж гараагүй шахан бяцхан охиноо халуун дулаан гэрийн орчинд сурах гэсэн аав ээжийн халуун хайр. Аавын гэрийн бүрээ арцны чулуутай нүлдээгээд инхүү нүлээ. Мансан гал нь эргэж сэргэдэг Монгол нүүдлийн эзэнд Эрдмийн аяны 4 мялан сүүн цагаан цацал өргөв. Нэвлүүлэн заяа. За одоо багш нэрийн дуудаад миний өвдөд шууд багшийнхаа гаргасан хурууг зөв нэрлэн шүү. За өөрийн төлмө хэд өөрөө? Би хинээс асуусан битээ? Өөрийн төлмөгөөс хэд өөрөө? Өөрөө хуруу гэж байна. Зөв өвдөдөө? Зөв. Ингээ хуруугаа янзаар дараа асуух нь шүү дээ. Энэ хэд өөрөө вэ? Би 2008 онд анхны 6 настай 1-р анги авч ажиллаж байсан. Энэ одоо энэ жилийн хүүхдүүд маань 2 дахь 6 настай анги болж байна. Өнөөдөр манай ангид нийт 25 сурагч ирсэн. Нийт 25 сурагчийн 90% нь
номын богцод амрагдсан. Тэгээд ерөнхий хүүхдүүдийн чадвар дэвшилсэн байна. Тэгээд сөөвд хамрагддаг хүүхэд ер нь харьцангуй цөөхөн байдаг. Сум орон нутгийн хувьд бол ээж аав нь хүүхдээ дагуулж орж ирж сөөвд өгч амж чадахгүй. Тэгээд гэрээрээ нүүж орж ирэх хэцүү, айлд байлгах хэцүү байдаг байсан. Одоо харин номын багц авснаар хүүхэд гэртээ юм хийдэг. Тэ бүх төрлийн одоо цэцэрлэгт хийдэг бүх үйлийг гэртээ гэрийн орчинд хийж байна. Энэ бол үнэхээр багштайч эцэг ихтэйч хүүхдтэйч маш өргөжтэй болжээ гэж миний хувьд дүгнж байна. Ямар дүрс вэ? Эндээс эхлэхгүй за эхэлж эндээс эхэлж яваад дараа нь нэгэд дунд нь зай үлдэн заяа. Манай хүүхдийн 11 сараас хойш энэ багцыг үзэж байгаа. Тэгээд 10 багцаа яг бүгдийг нь үзэж эхэлсэн. Тэгээд энэ багцаар болохоор багцын дотор нь болохоор 3 тоглоом, 10 ном байсан. Тэгээд үлгэрийн ном, танин мэдэх үе, сэтгэн бодох чадвар гэсэн төрөл байсан. Тэгээд энэчнээс бүгдийг судалж үзээд миний хүүхд их зүйл суурсан. Би анх удаага 6 настай хүүхд оруулж байгаа л да. Залуу ээж аавын хувьд бол тэгээд хүүхдээ ер нь бол ихтгэлтэй байгаа, ер нь гайгүй сурч байх гэж бодож байна. Одоо нэг 4-5 жилийн дараа ахаад дүүн орох болохоор ер нь өөртөө бол арвин туршлага хөрөнгөлөөсөн байх гэж бодож байгаа. Тэгээд дарааж байгаа хүүхдийг сургуульд ороход ер нь бол чөлөөтэй зааж сургаж байх гэж ер нь бодож байгаа юм. Гэр бүлийн орчинд сургуульд бэлтгэх хөтөлбөрт хамрагдсан хүүхдүүд сурах чадвар эзэмшээгүй хүүхдүүдийн хооронд ямар ялгаа байна вэ? Хинтээнд хэрхэн яаж ажиллах вэ гэдгээ багш хичээлийн явцад мэдэж авлаа. 10 багцаа үзэж сурах бэлтгэлээ хангасан өөрийн цолмонгийн хувьд зуны турш аав ээжийнхэн заасан зугаатай хичээлүүд үргэлжлэх мэт хөнгөн санагдана. Ийхүү эцэг эхийн тусламжтай хүүхдийг гэр бүлийн орчинд сургуульд бэлтгэх аргыг дурссан анхны эхлэл үр дүнгээ өглөө. 2014-өөс 15 оны хичээлийн жилд сургуульд суралцах 6 настай нийт 87 хүүхэд байгаагаас сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгт 44 хүүхэд хамрагдсан байдгийг. За үлдсэн 43 хүүхэд нь бол одоо алс хөдөө аав ээж нь мал малж амьдардаг учраас цэцэрлэгт одоо суралцах боломжгүй ийм хүүхдүүд байгаа. Ер нь бол сургууль нэг ижил төвшнөөс сургалтын гарааг эхэлдэг учраас өмнөх жилүүдэд ажиллаж байхад цэцэрлэгт хамрагдсан хүүхэд, цэцэрлэгт хамрагдаагүй хүүхэд хоёр бол яг мэдлэгийн төвшин бол харилцсан адилгүй байдаг юм аа. Тэгээд бид одоо энэ 13 оны 11-р сараас эхлээд энэ ном тоглоомын багцыг малчтын хүүхдүүдэд тарааж эцэг эхийн гэр бүлийнх нь орчинд энэ сургууль бэлтгэх хөтөлбөр энэ үйл ажиллагааг зохион байгуулж ирлээ. За энэ ном тоглоомын багцыг тарааж ашиглуулах явцын болон акцийн үнэлгээ хийхэд цэцэрлэгийн хүүхэд, цэцэрлэгт амрагдаагүй хүүхэд хоёрын мэдлэг, чадварын одоо төвшин бол нэг ижил төвшөнд орж ирж байна. За өмнө жилүүдэд цэцэрлэгт амрагдаагүй хүүхдүүд сургуульд орж ирэхэд сургалтаас хоцорсноор сургууль завсардах гэх мэт одоо сөрөг үзэгдлүүд гарч байсан бол энэ хичээлийн жилээс энэ одоо сөрөг үзэгдлүүд бол гарахаа боллоо. За энэ бол одоо бидний энэ санаачлан хийж байгаа энэ ажлыг улс орны хэмжээний болоод төрийн одоо боловсролын бодлого болгож оруулж ирвэл бас зүйтэй юм аа гэж үзэж байгаа. За энэ хөтөлбөрийг бид нэр хэрэгжүүлээд явж явах явцад бол олон нийтийн оролцоотой болоод эцэг эхийн оролцоотойгоор хүүхдийг цаашид сургуульд бэлтгэж болох юм а гэдэг ойлголт бол төрж байна. Ер нь бол энэ хөтөлбөрийг зааш хэрэгжүүлэхэд өдөөний хүүхдүүдийн сурч боловсрох, чанартай боловсрол эзэмших, чанартай сурах нөхцөл бололцоо одоо бүрэн дүүрэн хангагдах юм а гэж үзэж байгаамаа. Японы хүүхдийн хивээх сангийн Монгол дахь хөтөлбөр нь боловсрол шинжилх ухааны яамтай хамтран Дэлхийн банкны итгэлцлийн сан болох Японы нийгмийн хөгжлийн сангаас санхүүжилттэй алслагдсан хөдөөгийн малчтын хүүхдүүдийн бага боловсролын үр дүнг сайжруулах төслийг 2012 оны 6 дугаар сараас Ар хангай, Дорнод, Өвөр хангай болон Сүхбаатар аймгийн 30 сумад эцэг эх, иргэд, олон нийтийн оролцоотой
орон нутгийн захиргаа боловсролын байгууллагын дэмжлэгтэйгээр амжилттай хэрэгжүүлж байна. Тус төслийн шинэлэг санаачлагуудын нэг нь малчтын хүүхдэд зориулсан сургуульд бэлтгэх хөтөлбөр юм а. Уг хөтөлбөрийн дагуу сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломжгүй малчин өрхийн хүүхдүүд гэр бүлдээ сургуульд бэлтгэгдэх боломжтой болж, залуу эцэг эхчүүд сургуулийн өмнөх боловсролтой дүүхийц мэдлэг, ур чадварыг хүүхэддээ олгож, хүүхдийнхээ боловсролд үнэтэй хувь нэмэр оруулж байгааг энэхүү түүх өгүүлж байна. Энэ бүхнээс харахад уг хөтөлбөрийг цаашид улс орон даяар түгээн дэлгэрүүлснээр алслагдсан хөдөөгийн хүүхдүүд малчны хотхондоо сургуульд амжилттай бэлтгэгдэж, сургуульд ямар нэгэн хүндрэлгүйгээр элсэн суралцах боломжтой болж байгааг харуулж байна.